За. За. Сайн байна уу? Ингээд би энд 2021 оноос хойш ингээд тасралтгүй 4 жил одоо ингээд 5 дахь жилдээ явж байна. Нийтдээ бол өөрөөсөө 16 кг-ыг хассан байгаа. Би анх 20 оноос явж эхэлсэн. Тэгээд ковидын дараа яалчгүй нэг явмаар санагдаа тэгээд явж эхэлсэн. Анх нөгөө багшийн нэг гой зураг өгч тэрийг хараад багш шиг болох юмсан ингээд. Тэгээд анх 20 онд ковидын дараа гүйж ирж ирсэн. Өвөрж ингээд асах бай гэж ингээд бодож хайж агаад яг өөрийнхөө ингээд ийм сонирхол таарсан спортыг олсон. Энэ бол ингээд хурдан хөгжмийн хэмнэлтээр ингээд ийм хурцтай ингээд ийм темпээр дугуйж иж ингээд өөрийнхөө илүүдэлжийг хассан байгаа. Тэгээ миний зорилго болохоор ер нь бол би нөгөө нэг байнга суугаа ажил хийдэг. Тэгээ нэг хөлсөө гаргаад гоё галбраа ингээд галбарчуулъя, бие чангалъя гэж ирсэн. Тэгээ одоо бол баг миний хобби болж байна дөө. Ер нь бол ямар ч ажилтай байсан, ямар ч ажлын ачаалттай байсан өдөрт заавал нэг цаг хөлсөө гаргах юм бол одоо стресс, ачаалал энэ лийн ард бол маш сайхан гарч чаддаг байгаа. Хуучин ингээд шинэ хувцас тааруулж явахаас илүү хуучин хувцсандаа таарах хамгийн гоё мэдрэмж гэж би бол бодож байна.